Зя эхэлсэн. Зя орой минь. За өнөөдрийн лайваар copy trade-ийг хэрхэн дагах вэ? Яаж бүртгүүлэх вэ? За тэгээд дансаа яаж холбох вэ талаар нөгөөдхөө лайв видео хийх гэсэн. Манай лайв copy trade маань болохоор дараа 7 хоногийн ихтэй. За митинг. За copy trade маань 4 сарын 21-нд буюу нэгдүгээр өдөр эхэлнэ. За тэгээд минимум орох дүн. За угаасаа derivative юу яа? Copy trade мөн derivative C trader гэдэг нь одоо бидний харж байгаа энэ платформ дээр хийгдэн $100-аас $1000 хүртэл challenge буюу copy trade эхлүүлэх гэдэг шийдсэн байгаа. Манай багийн зүгээс арилжаагийн төрөө админ болон ICT админ миний би хариуцж байна. За эрсдэл гэх юм бол $100 эрсдлийг за copy trade маань өөрөө угаасаа одоо энэ дэлгэцэн дээр харж байгаа smart stop out гэдэг 50% нь алдах юм бол $50 дээр очих юм бол бид нэр арилжаа зогсооно гэж үзэж байгаа. За тэгээд хэрхэн бүртгүүлэх вэ гэдэг нь төрөө бит хоёрын IP-д орсон байх шаардлагатай альных нь. Төрөөгийн одоо манай төрөө бол нэлээд удаан derivative-ээр арилжиж байгаа. Тэгээд төрөөгийн IP дээр байгаа хүмүүс байх юм бол хамаагүй шууд copy trade рүүгээ одоо C trade дансаа зинглээд copy trade-тэй дагаж болно. Өөр хүний бүртгэлтэй хүмүүс байгаа юм бол тэрийг IP-гаа солиулаад за тэгээд дагаж болно. IP солиулахад ер нь 1-3 өдөр болж байгаа. Гэхдээ ер нь сая сүүлд IP солиулах хүсэл төгсөн нэлээд удаад байгаа хүмүүсийн хүсэлт нь. Тэгэхээр манайд за энэ манай Discord-ийн тэр copy trade гэдэг IP гэдэг байгаа тийм. За тэрний энэ ticket нь та нарт юугаа солиулахад IP-гаа солиулахад ийм ticket number мэйлээр ирж байгаа. Энэ ticket number-а IP-гаа солиулах хүсэлтээ өгөөд энэ ticket number-ийнхаа screenshot-ыг над руу илгээчих юм бол хамаагүй copy trade-тэй дагаж болно. За тэгээд ер нь яаж заавар нь бол энэ Discord-н дээрээ оруулсан байгаа. Тэрийн маань өөрөө монгол хэлтэй болсон байгаа live chat нь. Манай заавалчгүй англи хэлээр гээд тахгүй. Би энэ хүний доор IP-д copy trade-ийг дагах гэсэн юм а гэдэг IP-гаа солиулах хүсэлт өгөөд IP-гаа солиулж болно. За тэрний дараагаар юу яа. За copy trade IP-д орсон хүмүүс ямар давуу талтай юм гэдгийг нь ер нь энэ дээр бичсэн байгаа. Trade ер нь бол бит хоёр за мэдээж эрсдэл байгаа тийм эрсдэл манай одоо арилжаанд тэнэглээд орж байгаа ч өөрсдөө эрсдлээ мэдж байгаа баг. Тэгээд ер нь бол амжилттай яваад эхлэх юм бол бит хоёрын зүгээс ер нь улиралдаа нэг юм уу за харж байгаа эхний copy trade маань ер нь хэдийн хугацаанд үргэлжлэхээр байна. Хэдийн хугацаанд бит хоёр яг $100, $1000 хүртэл өсөх гэж те. Тэрийг харж агаад хурдан өсөх чинь үйл нэг сардаа нэг юм уу те. Жохон удаан цаг хугацаа удаан орохоор байх юм бол улиралдаа нэг ч юм уу гэж ер нь тогтмол derivative дээрээ copy trade-ийг явуулахаар ийм зорьсон байгаа. Зя тэгээд манайхан copy trade-ийг дагахтаа IP-д одоо бүртгүүлсэн байгаа дансаа зинэглэж байгаа хүмүүс байх юм бол юуныхаа за одоо C trader гэж байгаа тий. Derivative руу орохоор хэдүүлэнд нь доошоо гүйлэхээр trader хабаас доошоо гүйлэхээр C trader гэж байна. Энэ дансандаа мөнгөө байршуулад за тэгээд C trader-ийнхаа open гэдээ дарахаар ID ч нэгаа. За тэгээд энэчнээс C trader web-ээр орох юм эсвэл одоо татаж аваад утсан дээрээс татаж авч болно. За тэгээд C trader-ээ татаж аваад C trader-ээ өсвөл оруулаад web-ээр оруулах гэх юм бол CT-ийг
drift.com гэдэг. Ингээд нэвтрээ орчих. Вебээр орвол. За энэ дээр нь логин ихтэй хэдүүлвэл яг л дэрвийнхаа юмнуудыг мэйл хаяг болон пассвортыг хийгээд за тэгээд танд харагдахтаа болохоор одоо ингээд лайв данс за тэгээд таны эзэн хэлсэн $100 баланс харагдана. За энэчнээс copy trade яаж давах вэ гэхээр за утсан дээр авах юм бол dot-ийн цонхон дээр доороос 2 дахь цонхон дээр copy гэсэн бичиг байгаа. Одоо энэ шиг. За компьютер дээрээс энэ copy trade гэдгийг дагаад за тэгээд та нарт copy trade явуулж байгаа юм чатд гарч мик хайж байгаа. Нөгөө цаг хоёртой тоглолцоо хүрээд. Хинийх юм бийгүй. Цаац. За тэгээд энд copy одоо drive-ийн seed trader дээр copy trade явуулж байгаа хүмүүс нь байгаа. За энэ дээр бид хоёр өнөөдөр байдлаар бол яг зүгээр туршилтын трейдээ явуулж үзсэн байна. За энэ дээр одоо энэ Dream Mongolia гэдэг нэртэйгээр битэрийн одоо copy trade-ийн channel үүссэн байх бол тэрийг одоо харж байгаа шиг эднэрийг гахта ингээд start хийгээд за тэгээд өөрийнхөө дансныхаа балансыг бичээд $100 гэдгээ бичээд за тэгээд start гэж гарч. За тэгээд бол ер нь л. Тэгээд энэнийх нь хэрвээ $1000 боллоо гэж бодоход дэрийг таны тас буюу $900-оос нь 20% шинтгэл авна. Ойлгомжтой байна. За тэгээд ингээ холбогдсон тохиолдолд бол та хэд бол арилж байгаа хянаад сууж явах бүрэн боломжтой. За ороод доошлуулаад харах юм бол биш энэ дээр доошлуулах. Энэ дээрээс харна. Ороод доошлуулаад харахаар ер нь миний арилжаа хийжсэн history за тэгээд одоо нээлттэй байгаа history гэдэг одоо энэ хүмүүсийн харуулъя та. Эднэрхийг яаж ирчихсэн. Ингээ харахаар ер нь бол энэ хүний win rate нь ер нь хэд вэ те. За тэгээд ингээд ер нь өөртөөх нь Telegram хуудас байна. За ингээд доошлуулаад харахаар за хэдэн пипний алдагдaltaй явж байгаа. Өнөөдөр хэдэн долларын ашиг хийсэн. За ер нь юу юм дээр арилжаа хийдیں те. Ингээд бүх юмнууд нь ингээд history-оор гараад ирсэн. За энэ хүн өнөөдөр юм уу? За нэг иймэрхүү арилжаанууд хийсэн байна те. За stop loss-ууд нь энэ, profit нь энэ байна. За ингээд бид хоёрыг ч гэсэн яг энэ дэжлэх гараад ирсэн гэсэн. За эднийг та нар start дараал. Тэгээд дундуур нь та seed trader дээр бид хоёрыг дагсан тохиолдолд арилжаануудаа орж хараад history-г хараад байж чинь. Chart харахгүй. Тэгээд арилжаагийн зөвхөн бид хоёрын зүгээс бид хоёрын дансыг дагаад та нарын дансаар харилцаа хийднэ гэсэн үг. За copy trade бол ер нь л нэг заавар. Зээ одоо асууж тодруулах зүйлийг л одоо асуугаад төвчж болно. Микрофонуудаа нэгээд асуугаар ажилласан. Юм асуу энэ яг одоо энэ хайдын нээлттэй арилжаа эднэр чам биднэрт харагдана гэсэн үү? Би сая яг тэр хэсгийг сонсч юмсангүй. Харагдана. Нээлттэй арилжаа, хаагцсан арилжаа, за энэ арилжаанаас хэдэн долларын ашиг алдагдaltaулсан байна, ашиг хийсэн байна гэдэг. Одоо яг энэ дээр харагдаж байгаа шиг ингээд ноод өөрөө бүх зүйл уцаагаараа харагдаж байна гэсэн үг. Ойлголоо. 0 spread account байгаа, swap account байгаа. Тэгэхээр тэр нь зөвхөн MT5-ын юун дээр л байгаа шүү. CFD дээр байгаа шүү. Seed trader дагсан чинь демогийнсэн данс үссэн байна гэж. Демогоор ил болгоорой.
deposit хийгээд crypto.com-оор deposit хийгээд тэгээд наадах чи аянд deal болчих байлаа. Drift дээр манайд юу яаж те? Хачуу. Яг л мөнгө нөгөө нэг яаж MT давахын трансфер хийдэг. Энэ трансфер хийхдээ энэ C trader гэдэг л сонгоч юм гэсэн үг байхгүй. C trader угаасаа нөгөө нэг эхний логин хийх дээр угаасаа demo аккаунттай гарч ирдэ шүү. Тэгээд өөрийнхөө одоо саяны C trader дээр харуулж ирсэн энэ open гэдэг. Тэгээд энэ ID-гаа бичээд за тэгээ пассворд дэрийн пассвортыг хийгээд тэгээ болчих гэсэн. Орч. Шууд лайв болчих гэсэн. Таашгил цааж зөвхөн CFD гэхээр дэрийн индекс дээр spread нэмэр гэсэн үг. Үгүй. Юу Алтмалт бүгдээрээ spread нь 0-гоор гарч ирдээ шүү. Одоо ашиглаж байгаа MT давын данснаас C trader рүүгээ трансферж байна. Болно. Заавалчгүй одоо MT дав дээрээ одоо юу гэдэг ашигтай харилцаатай явж байгаа хүмүүс жоох юм уу. Тэнцэнээс шууд USD рүүгээ трансфер хийгээд тэгээ USD-гээс C trader-ээр трансфер хийгээд цэнгэлж болно шүү. Одоо дэрийг ярилцж байгаа хүмүүс юм бол. IP боловсон CRR-ыг оруулах уу? Миний ticket alert болсон юм. Би энэ жаргалыг хүлээгээд авсан байгаа шүү. Энэ дэрийг нөгөө нэг IP сольдог юу н саяхнаас болсон болохоор цаанаасаа жоохон ийм ачаал ихтэй удаад байгаа. 1-3 хоног гэсэн ч гэсэн бүр 10 хоног 3 сард болсон хүмүүс сая 4 сард болох чинь иймэрхүү удаан тохиолдлууд гаргаад байгаа. Ticket нь resolve болоод болцсон байх юм бол одоо удахгүй над дээр гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр бол асуудалгүй шүү. Тэгэд одоо ингэж удаж байгаа болохоор дараагийн C trade copy trade-ийг дагуулах хүмүүстэй би одоо шууд нэг private толгож аваад invite link өгөөд явчихна. Эхний юун дээр copy trade дээр бол та хэдийг зүгээр ticket-ийн чинь хараад оруулчихна. Та ер нь 1-3 хоног гээд live chat нь хариу өгөхгүй тэгээд ямар нэг мэдээлэл мэйл ирээгүй байх юм бол live chat-аараа дахиад нэг асуугаад үзээрэй за. Би тэгээд маргааш яг нэгдсэн байдлаар дахиад нэг юу оруулчих. Excel дээр дээрх шиг нөө та нарын CR дугаарыг оруулчих. Яг энэ start copy хийх хаяг чи юу вэ? Яг start copy хаяг нь бол энэ Dream Mongolia гэдэг ийм логотойгоор гарч ирнэ. Би одоо энийг устгах жагаад дахиад маргааш эхлүүл. Өсвөл юу яач за? Би өөрийнхөө энэ нөгөө нэг copy trade дагуулах линкээ энэ линкээ одоо Discord дээр яг эхлүүлэлтэд тавьчихъя. Та хэд энэ дээр дараад шууд старт гарчиж болно гэсэн үг. Тэгэхээр бүр амархан байна. Ямаас мик агараа. За тэгээд ер нь copy trade одоо өөрсдийнхөө үйл ажиллагааны талаар нэрийн шинэ хүмүүс ихэнх нь орж ирсэн баг. Тэднэрт юу ич тануул өөрсдийнхөө үйл ажиллагааг танилцуулж. Одоо synthetic index with төрөө гэдэг ингээд манай групп маань 2 админтай төрөө болон миний би ICT-гээр харилцаа хийдэг. За тэгээд манай группийн хувьд гэх юм бол одоо сигнал л өгж байна хүмүүст. За тэгээд сургалт явуулж байна. За тэгээд одоо энэ copy trade гэдэг үйл ажиллагааг явуулж байна. Тэгээ яагаад copy trade руу юу ингэж орох болсон бэ гэхээр дэрийн маань одоо энэ саяхнаас copy trade-ийг хуржуулж гаргаж ирсэн. За тэгээд synthetic index дээр бол өөр ямар ч copy trade өмнө байгаагүй. За
За тэгээд сигнал дагдаг хүмүүс маань ер нь бол юу гэдэг асуудлууд нь гэх юм бол жоо нэг ажлын хажуугаар сигнал дагж байгаа ингээд өөрөө зарим сигналаас огцрох гэдэг асуудлууд гараад ирдэг болохоор зарим одоо сигнал дагж байгаа хүмүүс маань яг стоплостай харилцаануудаа дагчлаа, ажигтай харилцаагаа дагж чадахгүй байлаа гэдэг нэг тиймэрхүү асуудлууд гардаг байсан. Тэрийгээ яг бүтэн шийдэхийн тулд ер нь ингээд copy trade-ийг дагуулад харилцаа хэлгэж үзээд жижиг данстай хүмүүсийг бичсэн бодолтой байна. Тэгээд интернетээ хэрвээ та нар мэдээж ашигтай гараад ирэх юм бол те эхний чаленжаа даваад ашигтай болчих юм бол та нар тэнцэнээс манай сургалтыг авч болно, эсвэл сигнал групптэй орж болно, эсвэл дахиад 100-аараа инвест хийгээд дахиад copy trade өргөжлүүлээд дагаад явж болно. Тиймэрхүү ер нь нэг уяа хатны нөхцөлийг дерив дээр аль болох ингээд манай группийн зүгээс үүсгэж байгаа гэх юм уу Монголд хүмүүстэй. Монгол одоо дерив ярилцаа хийдэг хүмүүстэй гэсэн үг. Тэгээд дерив дээр ч гэлтгүй ер нь бол одоо манай брокер маань өөрөө юуны хувьд спред гэж яриад байгаа одоо тийм бидний энэ спредийн хувьд бол маш гоё нөхцөлтэй байгаа. Бусад брокеруудаас ер нь тутгааргүй хамаагүй бага одоо би зөвхөн форекс хийдэг хүмүүс байж болно. Тэд нар асуудалгүй Nasdaq-ийн спред, эсвэл Peru-ийн спред, Gold-ийн спредтэй хамгийн их харилцдаг. Тэд нар бол яг бусад брокероос баг хамаагүй багаж байгаа. Тэгээд давуу талтай гэх юм бол swing харилцаа хийдэг хүмүүс энэ төр байх юм бол энэ дээр юунууд байгаа. Zero spread, swap rate ийм харилцаанууд зөвхөн алт харилцдаг команд ч юм тий. Ингээд ийм айгүй олон гой боломжтой болсоор манай дэрэг бол. Ийм болохоор ер нь бол нэг бусад брокер бол за яг алтныхаа спред дээр төлөхөө анхаарал хандуулаад бусдыг ингээ хайчдаг бол дэрэг бол аль болох яг бүх луудынхаа синтетикч төр, алтч төр, индексч төр, биткойнч төр бүгднийг спредийн айгүй баг дээр барьж байгаа шүү. Ер нь бол. Тэгэхээр зөвхөн дэрэг дээр одоо өмнө нь синтетик индекс арилжахад л тохиромжтой гэдэг байсан бол одоо бол алт. Бусад форексийн үндэслэн ослууд руу ч гэсэн ороход ямар ч асуудалгүй болсон. За. Асуухан байхгүй бол YouTube-д зогсооч юм уу түрүү? За ер нь бол юм баха.